Амын хүзүүн хүрэн сумын уяа жигтаагийн хул хайргийн гур баяндаа сумын уяа шин сарын галзан хайргийн дөрөвт хүрэн сумын уяа сумдуйгийн зэр хайргийн тав хүрэн сумын уяа халтан хуйгийн хул эцэн Чингис хааны эцэдэн хаймын шаргалтэрэн тэнүү магнантэн нэртний буян шигсэн өрнөө үчим чэжиндэн эвэрийн загцс тодорсон сайхан жигэн сэрэгдэн цаваа итэрсэн дөргөрсөн нотондэн нэтрийн затбагийн татсан энэ сайхан хурдан хөсөг мараараа монгол хүний химэр сүлтэн марин дээрэн цацржаад хурдан сайхан хөдгүүдэн хуурын гүгшиг жигдэр хөрхөн цаваа бүктүүдийн хэнгийн гадан нагсар богон хайтун сайхан хонгри буян гэрсэн атун сэргээс дэлхийн төдийгс дэрсэн дэйцэн Эцэг хурдан бүдгүүдэн алтан талдуур магнаагаар нагрын сэтгэгэрндэгдээ задуу хоёр нүдэрэн алсын бараа чиртэн нэгдэж хайдуур мөнгөн шуугаар газар юга хайдэн дэгдэж хайсан хоёр чихгэрэн хөтний чимээ сонсон дэгдэж агдааг нэмэн шандасаар нангэртээ хүчээр дэгдэж хүчрэг дөрвөн туурайгаар ангадрыг өрсийг өндөн дэгдэж хүн бүхний хоёрын магнаа гинэдгсэн хот дээр хурдан хүлгүүдэн манай сон билээ За шүтэнгийн содыг додож хөдөлгөөдөө за шүтэнгийн төрөгийн шагналыг за шүтэнгийн төрөгийн шагналыг сумын засаг даргалагч цагаар замын зөвдөр одсон шүтэнгийн шагналыг сумын засаг дарга амар хоёр хайргийн гур одсон мөрдөө шүтэнгийн шагналыг агент засаг дарга хоёр эрдэн хайргийн дөрөв агент засаг дарга Отгор хайргийн давхаг сумын эрдэн дарга шүтэнгийн нарыг гэдэг авто бодог юм ачаа шарга тусмын хурдан шүтлэн онцгой хот авьсан эзэн хорсон одноо байсгал дөрвөн багнаа хурдас нэрийг атматаад мөнгө жигнэ зүүн хормос мэрэгтэр дэмбэр асгална хормосын дэсэлтэр амар өгсөн байна. За түрүүмөрний эцнэр Төгөөлийн хурцтай юм байна. Замоцны аксан хормосын замаар гүрээтрийн имтаагийн хот. Загтаагийн хотын хоёрын самын атартай ширтээр зарим оростортсон баялгын замаар шин сарын ухаансан цагаачин самын атартай самигийн эпээр зарим дөрөвт Хөрмөсний задаач эрдмөчрийн сондын зөөр чүтгэн саавчин тэ таван гэдэг уяасадрын харуулсан байна. Заргийн тавд хөрмөсний задаач юмшийн алтан аягийн хад замын уяачин таван гэдэг уяасадрын харуулсан байна.